Финланд улсад төвтэй план байгууллага нь Монгол улс дахь салбар төлөөлөгчийн газраараа дамжуулан олон тооны төсөл хэрэгжүүлсэний нэг нь 2013-аас 2017 онд хэрэгжүүлсэн Монгол улсын сонсголын бэрхшээлтэй иргэдийн төрийн бас байгууллагуудыг чадваржуулах замаар нийт сонсголын иргэдийг идэвхжүүлэх гэсэн төсөл байсан юм а. Хоёр шаттай хэрэгжсэн энэхүү төслийг Монголын сонсголын иргэдийн байгууллагуудын нэгдсэн холбоо дохионы хэлний хэлбэрч орчуулагчдын холбоотой хамтран хэрэгжүүлсэн бөгөөд энэ нь Монгол улсын сонсголын иргэдэд чиглэсэн хамар хуврын хугацааны хувьд хамгийн анхны том төслүүдийн нэг байсан юм. Бидний төслийн гол зорилго нь сонсголгүй хүмүүс нийгмийн амьдралд бүрэн дүүрэн оролцож гишүүдийнхээ эрх ашиг, сонирхлыг хамгаалж тэдэнд үйлчлдэг үндэсний хэмжээний чадвартай идэвхтэй холбоо байгууллагуудыг дэмжих явдал байсан юм. Нийгэм тэгш эрхтгч боломжийг эдэлж чадахгүй бүлгүүдийг идэвхжүүлэх замаар төрийн бус байгууллагуудын хамтын ажиллагааг өрнүүлсэн. Загвар төрийн бус байгууллага болох зорилгоор 2019 онд Финландийн Флон байгууллагын дэмжлэг ажилчдын санаачлагаар тэгш тусгал төрийн бус байгууллагыг байгуулсан байгаа. Финландийн гадаад хэргийн яам Флон байгууллагын санхүүжилтээр 2021 оноос Улаанбаатар хотод Монголын сонсголгүй иргэдийн хэлний ажлыг эрх мэдэлжүүлэх төслөд Архангай аймагт иргэний нийгмийг бэхжүүлснээр орон нутгийн иргэдийг оролцоог идэвхжүүлэх төсөлд 2023 оноос хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн байгууллагуудын чадварыг бэхжүүлснээр хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн эрх мэдэлжүүлэх төслүүдийг хэрэгжүүлж байна. Альва хөгжлийн төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд санхүүжуулагч байгууллагууд маш чухал үүрэг гүйцэтгэдэг. Манай энэ төслийн хувьд Финландийн гадаад харилцааны яам Финландийн Флон байгууллага санхүүжүүлсэн байгаа. Дохионы хэлний шинжээч Ликман урт хугацааны дохионы хэлний ажил буюу дохионы хэлний судалгаагүйгээр сонсголгүй иргэдэд зориулсан аливаа ажил амжилтанд хүрэхгүй хэмээн зөвлөсөн нь сонсголгүй иргэдэд зориулсан дараагийн төслийг зөв төлөвлөх хэрэгжүүлэхэд ихээхэн үнэтэй хувь нэмэр оруулсан зөвлөмж байсан гэж бид боддог. Монголын сонсголгүй иргэдийн хэлний адилслыг эрх мэдэлжүүлэхийн төсөлд Финландийн дохионы хэлний судлаач зөвлөхийн удирдлаганд Монгол сонсголгүй 4 судлаач мань бэлтгэгдээд Монгол улсын 21 аймаг 9 дүүрэгт дохионы хэлний судалгааг хийж байна. За энэ дохионы хэлний судалгааныхаа үндсэн дээр тойлогчийг бүрдүүлэхээр бэлтгэн ажиллаж байна. Монгол дохионы хэлний хэл шинжилгээний судалгааг дохионы хэл шинжилгээний арга зүйгээр хийх, дохионы хэлний хэлмэрчдийг бэлтгэх, Монгол дохионы хэлний хууль эрхцэн орчинг сайжруулах, сонсголгүй иргэд өөрсдийн эрхийн төлөө дуу хоолойгоо өргөх зорилгоор энэхүү төсөл эхэлсэн. Түүнчлэн сонсголын бэрхшээлтэй иргэдийн төрийн бас байгууллагуудын удирдах ажилтнуудад зориулсан цогц хөтөлбөрийн сургалт, модуль сургалтыг зохион байгуулсан, мөн дохионы хэлний хэлмэрчүүлэх сургалтыг туршилтын хэлбэрээр явуулж эхэлсэн юм а. Сонсголгүй боловсрол төрийн бас байгууллагатай хамтран дохионы хэлмэрчийг бэлтгэх 4 үе шаттай сургалтын хөтөлбөрийг боловсруулад энэ сургалтын хөтөлбөрийн хүрээнд дохионы хэлмэрч орчуулагчдыг бэлтгэж байна. Сонсголгүй боловсрол төрийн бас байгууллага нь уг төсөлтэй хамтран хэлмэрч бэлтгэх сургалтыг 4 жилийн хугацаатай гэрээлэн гүйцэтгэхээр болсон. Хамтын ажиллагааны хугацаанд анхан шатнаас агсан ба мэрэгжлийн түвшний дохионы хэлний хэлмэрч бэлтгэх сургалтын хөтөлбөр боловсруулж сургалтыг зохион байгуулж байна. Өмнө нь 2013 оноос Монгол дохионы хэлний хэлмэрч бэлтгэх сургалтыг Флон байгууллагатай хамтран зохион байгуулж байсан 3 жилийн туршлагад тулгуурлан Монгол дохионы хэлний хэлмэрч бэлтгэх сургалтыг үргэлжлүүлэн хийж байна. Яг дохионы хэлний судлаачийг сонгох шалгуур аргаслал нь үнэхээр гайхалтай байсан. Тэр шалгуураас хүнийг хэрхэн үнэлэх үнэлгээгээ болоод үнэлэх арга зүй дээрээс нь тухайн хүнээ хэрхэн таньчин мэдэж авах гээд олон зүйлүүдийг олон талын оролцоотойгоор бид нар бас ингэж баг болж ажиллаад дохионы хэлний судлаачаар орж ирсэн 87 сонсголын бэрхшээлтэй иргэдийн материалыг үзэж харж судлаад 4 хүнийг гаргаж ирсэн. Монгол дохионы хэл шинжилгээний мэрэгжлийн түвшний ийм судалгаа урд өмнө хийгдэж байгаагүй. Идүүгээ төслийн судалгааны баг Монгол дохионы хэлний судалгааг хийж буй адилсал юм. Үүнтэй холбоотой аман хэлтэй энэ тэмцүү Монгол дохионы хэлний гүн гүнзгий судалгааны ажил богино хугацаанд хийх ажил бишээ. 20-оос 40 жил үргэлжлэх асар их хөдөлмөр үйл явц юм а. Төслийн үр дүнг олон нийт ашиглан нийтийн ойлголт мэдлэг нэмэгдэн Монгол дохионы хэлний хэрэглээ түгэн дэлгэрч буйд миний хувьд баяртай байна.
Сонсголгүй хүн их хэл болох монгол дохионы хэллээрээ нийгмийн харилцаанд орох боломж бүрдээгүй нөхцөлд цаашид эргэтгэж амьдрах боломжгүй. Бидний сонсохгүй болон ярихгүй байдлыг монгол дохионы хэл орлоно. Эхлээд 2021-с 2024 онд хэрэгжих Монголын сонсголгүй иргэдийн хэлний адилслыг бэхжүүлэх энэ төсөлтэй холбоотой мэдээллийг олон нийтэд түгээсэн. Санал ирүүлсэн 87 хүнээс дараагийн шатанд тэнцсэн 27 хүн бүрээс ярилцлага авсан юм. Судлаач Нина Сивуньений удирдлагадор сонсголгүй боловсрол төрийн бас байгууллага Монгол улсын сонсголгүй иргэдийн үндэсний холбоо болон сонсголгүй иргэдийн байгууллагуудын нэгдсэн холбоо DIF клуб зэрэг 4 байгууллагын төлөөлөл хамтдаа энэ үнэлгээний аргачлалыг боловсруулж маш нарийн зохион байгуулалттай хийгдсэн сонгон шалгаруулалтын үр дүнд 4 судлаач шалгарсан юм. Энэ 4 судлаач маань дөрвүүлээ сонсголгүй хүн бөгөөд төсөл анх удаа сонсголгүй судлаачдыг дэмжиж ажиллаулж байгаа юм. Тэдний арт талд мөн 20 сайн дурын ажилчид байдаг. Энэ бүх үйл ажиллагаанд сонсголгүй иргэд өөрсдөө оролцож байгаа нь монгол дохионы хэлний адилслыг бэхжүүлэх зөв зүйтэй алхам болсон. Манай төсөл нь Монголын сонсголгүй иргэдийн хэлний адилслыг бэхжүүлэх зорилготой юм. Финлянд улсын дохионы хэл шинжээч сонсголгүй мэрэгжилтэн Арту Ликама, Хена Сержала, Нина Сивунин гэх зөвлөхүүд маань өмнө нь Албан, Косово, Малави улсад дохионы хэлний судалгааны чиглэлээр ажиллаж байсан туршлагатай. Тэдний зааварчилгаагаар 4 судалгааны ажилтан Монголд анх удаа монгол дохионы хэлний хэл шинжилгээний судалгаа хийж байна. Төслийн 2 гол зорилгын дагуу монгол дохионы хэлний цахим тол бичиг бүтээж, сонсголгүй иргэдийн нийгмийн бүлэг хамтын идэвхтэй үйл ажиллагааг өрнүүлж байна. Монгол дохионы хэлний судалгааны ажилчид бид судалгааны эхний шатанд ярилцлагын асуумжаа боловсруулсан. Нэг асуумжийн хүрээнд монгол дохионы хэлний судалгааны ярилцлага хийгдэж, нийслэл хот болон хөдөө орон нутагт хэрэглэгдэж байгаа монгол дохионы хэлийг баримтжуулсан юм. Судалгаанд оролцож байгаа сонсголгүй хүнтэй чөлөөт ярилцлага өрнүүлэн дохионы хэлээр харилцаж байгааг дүрс бичлэгээр баримтжуулан мэдээллийн сан бүрдүүлэхдээ бид эрэгтэй эмэгтэй судлаачдын 2 баг болж томилогдож ажилласан. Судалгаа авахаас өмнө хүний эрхийг дээдлэн сонсголгүй хүний зөвшөөрлийг бичгээр авсны дараа л судалгааны ярилцлага гэж дүрс бичлэг хийдэг. Монгол дохионы хэллийг судлахаас өмнө монгол дохионы хэл гэж байгаагүй гэж хэн нэгэн бодож болох юм. Гэтэл байглаас заяасан өдөр тутмын амьдралаас урган гарсан монгол дохионы хэл өнөө хүртэл оршиж байгааг судалгааны үр дүнгээс харж болно. Гагцхүү урд өмнө нь монгол дохионы хэлийг хэл шинжилгээний арга зүйгээр судалж баримтжуулаагүй байсан юм. Энэ төслийн үр дүнд судалгааны ажлаар илэрсэн дохио тус бүрийг баримтжуулж байна. Өнөө хүртэл монгол дохионы хэл, ном, гарын авлага, хэлмэрч бэлтгэх сургалтын хөтөлбөр боловсруулж хэлмэрчдийг бэлтгэж дохионы хэл зааж ирсэн сайхан туршлага их байгаа. Зарим нийтлэг буруу ойлголт шиг дохионы хэл бол зөвхөн дохио зангаа биш юм. Монгол дохионы хэл бол бие даасан хэл. Монгол хэл гэдэгтэй адил монгол дохионы хэл бол энэ тэнцүү хэл юм. Монгол дохионы хэл нь өөрийн гэсэн дүрмтэй бие даасан хэл болохыг монгол дохионы хэлээр судлах явцдаа бид илүү их ойлгож мэдж байна. Төслийн хүрээнд сонсголгүй иргэдийн хэлний адилсал бэхжиж байгааг сонсголгүй иргэдийн их хэлний талаарх мэдлэг ойлголт нэмэгдэн их хэлээр бахархаж байгаагаас мөн альва хэлтэй энэ тэнцүү монгол дохионы хэлний судалгааны үр дүнгээс харж болно. Хэлцэн бүтцийн хувьд ялгаатай ч альва хэлээр илэрхийлж байгаа бүх хийл зүйлийг илэрхийлэх боломжтой хэл юм. Монгол хэлний дүрмийн дагуу биш монгол дохионы хэлний дүрмийг судлах, дохиог өгжүүлэх үйл явц нь нэн чухал юм. Энэ мэдээллийг олон нийтэд түгээх нь төслийн зорилго юм. Сонсголгүй иргэдтэй хийсэн ярилцлага бүрийн бичлэг дээр 4 судалгааны ажилтан дохионы хэлний дүрмийн нэг хэсэг болох 5 бүрдүүлбэрийн дагуу дүн шинжилгээ хийж, дохио тус бүрийн гарын хэлбэр, байрлал, алганы хэлбэр, хөдөлгөөн зэргийг тодорхойлж, бичлэгт уг дохионы эхлэх минут, секунд бүрийг нь тэмдэглэн баримтжуулдаг. Дараа нь дүн шинжилгээ хийсэн дохио тус бүрийг сайн дурын баг буюу сонсголгүй иргэдийн төлөөлөлд танилцуулан хэлэлцдэг.
Хөдөө орон нутгаас ирсэн сонсголгүй иргэдийн эдгээр төлөөлөл өөрсдийн орон нутгатаа харилцдаг нутгийн аялга бүхий дохионы хувилбаруудыг сайн дурын багтаа мэдээлдэг. Сайн дурын баг маань 8 аймаг, Улаанбаатар хотын 11 иргэн, үүнд өс өр, залуу, ахмад үе гэсэн насны бүлгийн төлөөллийг багтаасан нийт 21 сонсголгүй иргэдээс бүрддэг. Сайн дурын багийн уулзалтаар дүн шинжилгээ хийсэн дохио тус бүрийг хэлэлцэн хэрэглээ ба хувилбаруудыг ярилцдаг. Жишээлбэл мартах гэдэг үгийн дохионы хувилбарууд буюу уртас мартах, таг мартах зэргийг тодорхойлно. Гарын хэлбэр, байрлал, ижилч гэсэн үгэн бус илэрхийллээр ялгардаг дохионууд байдаг. Үүний жишээ нь мэднэ, ойлгоно гэдэг дохио юм. Энэ мэдчлэн дохио тус бүрийг бид судлан Монгол дохионы хэлний цахим тол бичигт оруулах юм аа. Дохионы хэл нь уран дүрслэлтэй, гайхамшигтай хэл мөн. Сонсголгүй хүн нь амаараа ярьж чадахгүй хэдиж дохионы хэлээрээ харилцдаг. Би дохионы хэлнтэй хайртай. Аман хэл болон дохионы хэл хоёр энэ тэнцүү юм. Дохионы хэлний судалгааны ажилтнууд 2-2-оор хөдөө орон нутагт ажиллахдаа онгоц, автомашин, галт тэргээр нийтдээ 24442 км замыг туулсан бөгөөд хөдөө орон нутгийн 219 сонсголгүй иргэдийг эрх мэдэлжүүлж Монгол дохионы хэл болон уг төслийн мэдээллийг түгээсэн юм. Нийт 66 сонсголгүй хүнтэй ярилцаж Монгол дохионы хэлний судалгаа хийсэн. Дохионы хэл шинжээч зөвлөхийн заасан арга зүгээр анх удаага Монголд 4 сонсголгүй иргэд өөрсдөө их хэл Монгол дохионы хэлээс судалж байгаа нь онцлогтой. Монгол дохионы хэл бол хэл зүйн дүрэн бүхий бие даасан хэл юм. Энэ адилслаар бид чадварчиж эрх мэдэлжж байна. Өмнө нь дохионы хэлний судалгааг хийх Монгол дохионы хэлний тол бичиг бүтээхдээ эхлээд монгол хэлний үгийн тоог гаргаад тэдгээрийн дохиог олж үгийг дохиожуулдаг хэлбэрээр ажилладаг байсан. Харин манай төслийн арга зүй бол маш өөр. Эхлээд дохионы хэлээ судалдагаараа онцлогтой. Сонсголгүй иргэдийн хэрэглэж байгаа бодит дохионы хэлийг судалж баримтжуулсан дохио бүрийг үгжүүлж байна. Үгжүүлэлтийн аргаар хоёр хэлний орчуулгын суурь тавигдлаа. Үгжүүлэх ажлыг Монгол дохионы хэлний өндөр мэдлэг чадвартай монгол хэлтэй хэлмэрчид маань хийж, уг дохиог илэрхийлж байгаа монгол үг хэллэгийг олж тогтоодог. Тэгэхээр нэг дохионд 4-5 өөр утгатай үг байх, нэг үг 4-5 дохиотой байх нь элбэг байдаг. Монгол дохионы хэлний хэлмэрчидтэй хамтарч ажиллаж байгаа туршлагаас харахад тухайн дохионд тохирох үгийг олж үгжүүлэх үйл ажиллагаа бол маш их цаг хугацаа зарцуулдаг үйл ажиллагаа юм. Үгжүүлсэн үгийн жагсаалтыг хэлний бодлогын үндэсний зөвлөлийн монгол хэлний мэргэжилтнүүд хянан баталгаажуулах гэсэн шат дарааллын дагуу хамтран ажиллаж байна. За анхны үеийг одоо үедээ харьцуулахад манай судлаачид маань үнэхээр чадварчсан байна. Яагаад гэхээр яг Финландийн дохионы хэлний зөвлөх маань ингээд судлаачдыг одоо ингээд яг судалгааны арга зүй аргачлаар маш сайн сургаж бэлтгэсэн байгаа нь харагдсан. Бид цахим тол бичиг хийж байгаа. Тол бичиг бүтээх нь маш чухал ажил юм. Аливаа дохионы хэлний цахим тол бичиг нь нэн чухал баримт болдог. Дохионы хэл бол хэл юм гэдгийг баримтжуулж байгаа нь цахим тол бичиг юм. Хоёрдугаарт энэ тол бичгийг бүтээснээрээ хүмүүсийн мэдлэг, ойлголт нэмэгдэнэ. Дохионы хэлэнд дохионы хувилбар байдгийн байна. Орон нутгийн аялга гэж бас дохионы хэлэнд байдгийн байна гэдгийг ойлгоно.
Монголын сонсголгүй иргэдийн хэлний адилслыг бэхжүүлэх нь төслийн гол үр дүн бол Монгол даяарх сонсголгүй иргэдийн мэдлэг ойлголт нэмэгдэж, ялангуяа хэлний эрхийнхээ төлөө засгийн газарт нөлөөлөх явдал юм. Сонсголтой хүний хувьд хууль эрх зүйн орчин хангалттай бүрдсэн байдаг. Гэтэл сонсголгүй хүмүүсийн хувьд амьдрах, өдөр тутмын амьдралдаа маш их саад бэрхшээлтэй тулгардаг. Хүртээмж маш муу. Монгол дохионы хэлний орчуулгын үйлчлэгээний хүртээмж хангалтгүй зэрэг олон асуудал байна. Монгол дохионы хэлний хууль батлагдсанаар нийгмийн хүртээмж илүү сайжран бид нийгэмд эргэтгэж оролцоход нээлттэй болно гэдэгт итгэж байна. Цаашид хуулийг хэрэгжилтийн нөлөөллийн ажлыг бид хийсээр байх болно. Баярлалаа. Ер нь бол төрийн бас байгууллагууд яг одоо ингээд чиглэлээр ерөнхийдөө одоо өөр чиглэлээр үйл ажиллагаагаа ингээд явуулдаг. Гэхдээ ер нь энэ дээр бол хамгийн их одоо нэгдэж ажиллах ёстой гэж боддог. Яагаад гэвэл одоо хөгжлийн бэрхшээлийн талаар энэ саад бэрхшээлийг арилгах тал дээр одоо суур зөвлөө бүгдээрээ хамтарч засахгүй бол яг өөрийнх нь бэрхшээл асуудлууд бол шийдэхэд ер нь хэцүүлтэй. Тэгэхээр яг энэ дээр бол хамтын нэлээд юм нягт ажиллагаа бол заашгүй хэрэгтэй. Гэхдээ энэ дээр бас одоо манай төрийн бас байгууллагууд ер нь хамтарч ажиллаж эхэлсэн байгаа. Одоогоор улсын бүртгэлд сонсголгүй иргэдийн 50-60 гаруй төрийн бус байгууллага бүртгэлтэй байна. Тэдгээрээс 10 орчим төрийн бус байгууллагууд идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа. Бусад байгууллагууд үйл ажиллагаагаа тогтвортой явуулж чадахгүй байгаа нь чадамж нөөцтэй холбоотой. Үйл ажиллагаанд тогтвортой байдаг сонсголгүй иргэдийн төрийн бус байгууллагууд нь олон улсын төсөв хөтөлбөрт хамрагддагч ихэнх тохиолдолд өөрсдийн хүч чадлаараа хичээл зүтгэл гаргаж үйл ажиллагаагаа явуулсаар ирсэн. Сонсголгүй иргэдийн төрийн бус байгууллагууд тогтвортой үйл ажиллагаа явуулахад санхүүгийн дэмжлэг хэрэгтэй байна. Энэ төсөл нь сонсголгүй иргэд өөрийн эрх хэллийг судлан нийгмийн амьдралд оролцоог дэмжсэн нэрээ онцлог байна. Тэгээд үүний хүрээнд ч гэсэн төрийн бус байгууллагуудын эвлэлд нэгдэх хамтран ажиллах хүрээ өргөжөнд хэлж байна. За тэгэхээр энэ судалгааны ажил маань цаашдаа нөгөө тогтвортойгоор үйл ажиллагаагаа явуулаад бүр хэлний зөвлөл бодлолоо ингээд ажиллах байхаа гэдэг юм итгэл найдраг хүлээж байгаа. Монгол дохионы хэлний судалгааны үйл ажиллагаа анх хийгдэж байгаагаараа онцлог төдийгүй сонсголгүй хүн эрхээ зүй ёсоор эдлэх үндэс суурь болох тул цаашид ч үргэлжлэх хэрэгтэй гэж үзэж байна. Төслийн үр дүнд сонсголгүй иргэд нь нийгмийн харилцаанд нээлттэй чөлөөтэй харилцах боломжид энэ судалгааны үр дүн тустай юм. Өөр бодол санаатай нийгмийн бүлгүүд олон дахин уулзаж, хэлэлцэж нэгдсэн үр дүнд хүрлээ. Монгол дохионы хэл чухал болох талаарх мэдээлэл хөдөө орон нутгийн иргэд болон тэгш тусгал төрийн бус байгууллагын нийгмийн сүлжээгээр дамжуулан олон нийтэд төглөө. Үүний үр дүнд Монгол дохионы хэлний тухай бие даасан хуулийн эхлэл тавигдаж, боловсролын болон бусад салбарын дэмжлэгээр Монголын сонсголгүй иргэд эрх мэдэлжиж, тэдний хэлний адилсал бэхжиж байгаа нь төслийн маш том үр дүн юм. Энэ маань ингээд дохионы хэлдээ ойлгож байгаа, харилцаж байгаа бид нар ингээд бүгдээрээ нэг зүгт харж яах гэж бидний хувьд бол хэлний ажил маань бэхжиж чадсан. Манай нутгийн сонсголгүй иргэд маань мэдээллийн хүртээмж муу учир шинэлэг мэдээллээс байн хоцордог. Мэдээллийг хүртээмжтэйгээр хүлээн авах шаардлага өндөр байна. Монгол дохионы хэлний судалгааны ажил үргэлжлэх маш чухал, бас их хэрэгцээтэй байна. Монгол дохионы хэлний дохиог өгжүүлэх үйл ажиллагаа тасралтгүй хийгдээсэй гэж миний зүгээс хүсэж байна. Энэ нь бидний амьдралд олон боломжийг нээнэ. Төслийн зүгээс Facebook, YouTube, вебсайтаар дамжуулан хөдөө орон нутгийн сонсголгүй иргэдэд зориулан монгол дохионы хэлээр чухал хэрэгцээтэй мэдээллийг түгээх нэг хэрэгцээтэй байна. Энэ төсөлд хамрагдсанаар өмнө мэдэхгүй байсан олон шин дохио сурч байгаадаа баярлаж байна. Мөн үеийнхэндээ ч зааж тэд ч бас баярлаж байгаа. Монгол дохионы хэл бол миний амьдрал. Улс орон бүр үндэсний дохионы хэлтэй байдаг. Бид ч бас үндэсний дохионы хэлтэй. Тэгш ирэх, харилцах боломж нь монгол дохионы хэл юм. Монгол дохионы хэл бол миний бахархал юм.